Монголын базарт гэдэг чөдөр чөдөр энэ шүү дээ. Энэ маань одоо галтуул. Монголчууд гэдэг нь өнгийг өргөө. Өсөд өрөнгөө тэндээс хүнд энэ боломж нь. Давхар хооронд энэ дулаад ирэх ч. Тэгээ яг нэг жил үйлдвэрлэл Румаа хийгээл одоо бүтэн нэг жил тийм үрхэн үйлдвэрлэлтэй. Эко хин дэмжлэг. Аюул цагаан. Гадаашаа тэтгэж явж байгаа уу? Ашиглалтанд ороод одоо нэг жидрүүл. 2 жил болчиход байна. Одоо ирэх жил бодлоо. Одоо би жоор нууцаа танилцуул. Онцгой царын ганц зүйл дээр уучлаач. Чаах болтой. Баялаг бүтээгч нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаарт арим брендийг үүсгэн байгуулагч өрхийн үйлдвэрлэгч Баатар Чагнаа оролцож байна. Нэвтрүүлгийн хөтлөгчөөр баялаг бүтээгчдийн дэмж холбооны ерөнхийлөгч Дава Баяр. За, өнөөдөр бид сайхан амарсан уу? Сайхан амарсан. За, манай нэвтрүүлгийн ивент хөтлөгч санаа засгийн дэлгүүр Тэнд дүгдэний мэнд хэрэгээ. Аа, за. За, манай дээр болохоор та өнөөдөр хэнд зориулж цэцэг хэлэх вэ? За, эхнэртэй. Аха, эхнэртэй. За, тэгвэл манай дээр болохоор манай сайт дээр мань баглаатай, сагстай, хайрцагтай гэдэг маш олон төрлийн цэцгнүүд мань байгаа. Ямар цэцэг бол? Улаан сарнаал. Улаан сарнаал. Улаан сарнаал биш үү? Тийм. Тийм. Одоо ингэ дандаа улаан сарнаал гэж. За, энэ дэр манай цэцэг гэдэг юу юм хэрэгтэй болдог гэдэг юм аа. За энэ дээр та удаан сарнаас сонсон тийм. За удаан сарнаас сонсон. Хамгийн эхлээд одоо цэцгийг одоо уснаас авч ишин цэвэрлэх ёстой. Ерөнхий вент итгэгч сарнай цэцэгт мэдчилгээ. За сайн байна уу үзэгчдээ. Жижиг дунд үйлдвэрлэлээ дэмжицгээе яриатай баялаг бүтээгч нэвтрүүлгийн маань шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаарын зочноор айрын брендийг үүсгэн байгуулагч Баатар Чагнаа маань оролцож байна. За одоо ингээд альсаар одоо ингээд төрүүч хийдэг, мөн одоо бүс хийдэг, ингээд одоо багцуудыг ингээд гаргадаг юм байна. Одоо сүүлийн үед бол сошиал дээр од олоод байгаа ийм одоо мундаг залуу байгаа. Тэгээд энэ залуугийнхаа талаар өнөөдрийн нэвтрүүлэгтээ одоо үзэгчдээ та бүхэнтэйгээ уулзуулж танилцуулахар урьж авсарлаа. Үндэсний үйлдвэрлэгч Монголын баялаг Айрын брэнд. Баатар Чагнаа маань үндэсний үйлдвэрлэгч, баялаг бүтээгч, одоо өрхийн үйлдвэрлэгч ийм залуу байгаа маа. Тэгээд манай үзэгчд өөрийгөө танилцуулах уу? За, сайн байна уу? Намайг Гойдын Баатар Чагнаа гэдэг. Эхнэр хоёр охины хамт амьдардаг. Би өрхийн үйлдвэрлэлийг одоо 6 жил, 7 жил хийж байгаа. 2-3 одоо нэр өгөөд тэр нь одоо нэг бүтлгүүцсэн, одоо шантарсан тийм зүйлүүд бол байгаа. Тэгээд 2 жилийн өмнөөс бол яг айрын брендийг үүсгээд сошиалар ерөнхийдөө хандлт сайтай явж байгаа. Одоо өрхийн үйлдвэрлэлээс бичил бизнес рүү бичлэлтэй хүчнэтэй 5-6 хүн ажиллаулад. Яг заавал яг эрэгтэй хүний илэл хэрэглэлийг хийх болсыг сонгосон энэ шалтгаан юу вэ? За, ерөнхийдөө тэгэл эрэгтэй хүний тийм мангийн чиглэлийн юм хийж аа одоо ерөнхийдөө нэг эрэгтэй хүний тийм брэнд үүсгэх юмсан гэсэн төлөв бодолтой хүсэлтэй байсан. Тэгээд алхам алхмаар яхаа өрхийн үйлдвэрлэлийн төвшөнд явж гээсэн. Даваа шантрах хийхгүй бас нэг 2 жил орчин бас хөндөрсөн зүйл байгаа. Тгээс үлд нь зоригш болоод аль эрэгтэй хүний сэт бүтээгдэх хүн нэг хийх. Тэс сэтл нэг харсан даа. Тэгээд танаа энэ хайрцагсаа баглаа бодлох гой үзмчтэй юм байна шүү дээ. Ингээд энэ цаасаа хайрцагтай юм байна. Энэ бүр ингээд бэлгийн юм багцсан хайрцагтай юм байна тий. Тий, ерөнхийдөө маах хайрцагсаа одоо ингээд арьс хүчлийг дотооддоо үйлдвэрлсэн. Аа. Тий, бас л үндэсний үйлдвэрлэл. Энэ одоо хайрцагуудыг хаана хийлгэж байна? Монголд. Ямар үйлдвэрлэх вэ? Тий, Пимпак гэдэг. Наад үйлдвэр, Пимпакаар үйлдвэрлэж байгаа юм тий. Пимпакаар үйлдвэрлэдэг. Ер нь оюуны өмчөр хамгаалснаа арим брэнд. Танай их лого их гоё өрмөс юм байна шүү дээ. Ингээд арим брэнд гэ тий. Тий, энэ бол Brand Made Mongolia гэна Монголын аргаар хийсэн гэж байна тий. Тий. Лого одоо юуны хувьд бол оюуны өмчөр хамгаалагдсан байгаа. Тэ. Тэ бүртгүүлсэн. Ер нь бол энэ логог яг анх яаж хин энэ дизайныг гаргасан бэ? Өөрөө юу эсвэл өөр хүмүүсээ гаргуулсан юм уу? За, логоны компаниар
хийлсэн маа. Яг нэг номерт брэнд үүсгэхэд лого хамгийн чухал. Тий. Ярилцаад нэг хэд нэг юм шийдэл төрсэн байгаа. Энэ нь болохоор нөө муу зүйлээс хамгаалдаг зэв баггүй. Тий, гэлтэр, цомны гэлбэрний хэлбэртэй. Тэгээд А, Б үсгийг төлөөлөд айрын брэнд гэсэн. Лого бүтээсэн байгаа. Тэгээд A, B гэсэн үсэг юм байна шүү дээ. Нарийн хаах. Тий. Гэсэн мөртөө цомны юм зэвний тэр сургууль ямар сургууль төгссөн? За, би шинжлэх ухааны технологийн сургуулийн нэхэмлэл эдлийн дизайны мэрэгчлэр 3 жил сурсан. За, 3 дугаар курс хүртэл ерөнхийдөө явж аваад 3 дугаар курстээ өөрийн бэлтгэл аваад тэгээд ерөнхийдөө сургуулаасаа чөлөөлөгдөж ерөнхийдөө эмнэлгээр их явсан. Жил гаруй эмнэлгээр яваад. Тэгээд эмнэлэг хийчихдээ тэр багштайгаа танилцсан юм уу тий? Тий, тэгээд эмнэлэгт жил гарын яваад ерөнхийдөө хуваараа тийм өөрийн гэсэн нэг жижигхан гэртээ нэг хайр ширээ аваад юм ойр зурхан цунх төрүүлж мөрөвч гараа шивэрдэж аядаг байсан. Тэгж жаад маа нэг хамаатны ахтай танилцаад тийм чав ороод 2 жил гараа ажилласан маа. Наа төрүүлж хийдэг, тэлээ хийдэг тийм мундаг одоо төрийн тэргүүнүүдийн бүс хийдэг тийм мундаг хүнд одоо шав орох завшаан олцсон. Тий, тэгээд тэр ах дээрээ 2 жил гаран ажилласан. Тэгэхэд ерөнхийдөө тэгээд арьсаар хийж болох тий зүйлүүдийг бүгдийг ерөнхийдөө дадал юмдыг сурч авсан байна. Ер нь анх орох болсон шалтгаан нь одоо бүр анх ингээд яг 2 жил ингээд мундаг багштар дадлаг хийгээд ингээд хамтарч ажилладаг байсан юм байна тийм үү. А тэгээд тинээсээ гараад шууд хувийн үйлдвэр байгуулсан гэсэн үг үү тий. А үгүй ерөнхийдөө маань нэг хөдөө бид хоёр чинь хөдөө Төв аймгийн нэг сумд байсан. Бас нэг жил гарan хүнс хэлгүүр ажиллаулж. Зөв зөв. Тий. Ажиллаж байсан. Тэрний хаажуугаар нь манай ээжи нэг ойлын машин байдаг гэсэн. Гар ойлын машин. Тэрэн дээр хөл педаль залгуулаад хөл машинтэй л анх яг л миний анхны таанад гөрмжих юм бол одоо хүртэл гэрт байдаг тийм ээжи юм тийм ойлын машин баа. Тэрэн дээр ерөнхийдөө тэгэл өөрөө нөөс форж мэдсэн бүхнийг одоо хийх сонирхолтой байсан болохоор өөрөө тэр суманда тэлээ төрүүлж игээд эндээ бас жоохон борлуулдаг байсан. Яг нь суманд хүнсэлгэр ажилладаг байсан байх шүү дээ тий. За тий. Орлог гайгүй юу? Орлог хөрхөн. Тийм үү. Тэгээ тэр мөнгөө цогдуулж хагаад өөрсдөө хувийн үйлдвэрийг нээсэн юм байна тий. Тий, ерөнхийдөө анхны одоо санхүүжилт гэх юм бол маа нэг найз үт юм. Одоо 10 жилийн хамгийн дотны найз. Одоо бараг л тий 15 6 жил найзлж байгаа найз. Уршаа нэг үзлэхэнд яваад боломжийн өөрөө мань хүн явсан. Тэгээд дараа жил ирчээд ерөнхийдөө арьсан эдлэл тэнд их боломжийн байд юм байна. Чи дараа жил явна шүү хамт. Арьсаар хийж болох бүгдийг л хийгээдээ очиад борлуулна гээд. Тэгээ би чинь Төв аймгийн хөдөө байхдаа тэгээд хөл ойлын машин дээрээ тэгээд зунжинга хийсэн. Бүтээтгүнээ хийгээд тэгээд 9 сард уршаа хамт үзэгдлэнд явсан баа. Тэндээс л яг анхны та автомат тоног төхөөрөмж авах мөнгөд анхны хөрөнгө оруулалт гэх юм да тэнд үсгэлэнгээс бүрдсэн. А тэгвэл энэ талараа бол нэлээд одоо 3 дахь курс хүртэл сураад тэгээд данч одоо битэл аваад зөв сургуульд орхисон юм байна тий. Гэхдээ бас говь дээр дадлаг хийжсэн бас өөр одоо арьсны дэдлийн компаниудад бас дизайн мэзэн ажилладаг байсан гэсэн чинь ямар компани вэ? За арьсны дэдлийн нэг компанид 2 жил гарan загварц комитетчээр ажилласан байгаа. 17 оноос 18 он хүртэл. А тэгээд нилээн номын тус сонсоод нилээн одоо үйлдвэрлэлийн төвшин дээр их дадлаг хийгээд дараад нэг компанид орж усаа дизайн зохион байгуулалт хийж ажиллаад сүүлд нь тэгээд одоо өөрийн гэсэн өрхөө үйлдвэрлэлийг нэгэд явжаа гэж ойлгож болох уу тий? Тий, болно. Ерөнхий вэнд итгэгч сарнай цэцэгт мэдчилгээ. За майк нэр өмгтвэ гэдэг бүтээр одоо гэр бүл болоод 10 жил болж байна. Тэгээ хоёр охинтой одоо дахиад шинэ хүүхдээ тасчих байд гэр бүл нэмэх гээд байж байгаа. Манай их нэр одоогоор Монбекерт ажилладаг. Нэг өдөр 2 өдөр гараад 2 өдөр амардаг. Тэгээ манай одоо энэ өрхийн үйлдвэр эсвэл одоо бид тэр эхнээс нь одоо үйлдвэрлэхэд
цуг хамтаар юм хийж байгаа. Одоо үйлдвэр дээр бас ажиллаж байгаа. Ер нь бол яг хаана ихнэр чинь 2 өдөр Монбикер дээр ажиллаад нөгөө 2 өдөр нь өрхөө үйлдвэр дээр ажилладаг юм шиг одоо энэ сайхан төрөвч бүс дээр хийд юм байна тий. Тэгээ ерөнхийд нь бас сошиал пэйж хандалтаа хариуцаа. А сошиал энэ хариуцдаг юм төрхөө хийд юм байна тий. А тэгээ өөрөө бас юмудаа хийх үү тий. Хийн хийн. Бид нар ч одоо тэгэл бүх юмыг нуруунд дээр авч авч байгаа болохоор юу л хийн бүгдийг л. Одоо манай залуучууд бол одоо айгүй гоё тийм цэцгийн соёлыг маш их сайхан хэрэгэлдэг болсон байна л да. Өргөн дэлгэр хэрэгэлдэг болсон. Тэгээд юм болгоон цэцгтэй зөвхөн жирийн үед ч гэсэн одоо уран зориг өгж идэг тий. Өглөө ажил дээр ихэд нэг кофе аваад юм уу нэг цайгээд бэлдээд өгчдөг. Дээрээс нь цэцэг ингээд явуулчдаг ч гэдэм юм уу тий. Тэр үеийг ингээд сэтгэл ханамж айгүй өндөр байхынд бол манай залуучууд зөвлөө үед бол цэцгийн соёлыг маш их сайхан дэлгэрүүлсэн байлээ. Маш хэрэгэлдэг болсон байна гэдгийг бас онцгойл гэсэн юм аа. За тэгээд Арим брэндийг үүсгэн байгуулсан Баатар Жанагийнхаа одоо өрхийн үйлдвэрлүү ажлын байр руу явцгаая. За Арим брэндийн үйлдвэр байр хаана вэ? За хараал эцэст маяг байдаг. За ингээд Арим брэнд одоо брэндийн төрөвч болон бүс үйлдвэрлэдэг компани одоо ажлын байр руу явж байна. Одоо сүүлийн үед 3% хүүтэй 3 жилийн хугацаатай онцгой өнгөлтэй зээлийг жижиг үйлдвэрлэлийн салбарт олгоод ихсэж явж байгаа шүү дээ. Одоогийн байдлаар бараг 2 сар болж байна. Тэгээ одоо ингээд цар тахалтай хүнд хэцүү үед бол манай жижиг бизнес эрхлэгчнэр маш хохирол амсаж байгаа. Одоо олон бизнес эрхлэгчнэр одоо дампуурлын ирмэлдэл байна. Маш олон бизнес эрхлэгчнэр дампуурсан байна. Ажилгүй болсон байна. Бизнес нь багц болсон байна тий. Айгу хэцүү хүнд үе байна л та. Тэгэхээр энэ цар тахлын энэ хүнд үеийг танах яаж давж гарав? За, маркч одоо бас адилхан бүхний дээр л 20 хөл хорой гэд явж байгаа учраас карантинтэй багт нь хөл хорой ажиллаагүй. На үйлдвэрлэлийн тасралтгүй ажиллагаа зогсоох гээл олон хүндэр хэрэгшээлүүд байна. Тий. Тэгээд 3% хүүтэй зээлийг содлж үтсэн. Иргэний хоёр авах гэж хүсэл гаргасан байгаа. Тий. Одоо санхүү одоо яг хоёрын бизнес эрхлэгч хүмүүст хамгийн толгомцоо асуудал орцай хөрөнгө тий батлан даалт гэл тэр шалгуурууд дээр ерөнхийдөө маань жижиг бизнес эрхлэгч хүмүүст бол хүндрэлтэй байдаг. Танад ямар хүндрэл өгч вэ? Баг орцай хөрөнгөний тал дээр чам асуудалтай байгаа. Орцай хөрөнгө хөрөхгүй байх тий хөрөхгүй байгаа. А зээлийн батлан даалтын санд хандсан уу? А хандж үзег байгаа. Тийм. Ер нь бол одоо өөрөө чинь ингээд барьцаа хөрөхгүй бол төр 60% хүртэлх зээлийнх нь одоо барьцааг батлан даалтыг төр хариуцж байгаа шүү дээ. Тийм. Тэгэхээр зээлийн батлан даалтын санд бас хандах ёстой баг. Ягаад гэвэл эргэнд 50% сай төгний одоо зээл олгож байгаа шүү дээ. 3% хүүтэй 3 жил хугацаатай. А ажхуй нэг жил бичиж жижиг дунд ажхуйны зүйлдрүүд болохоор дэшиг олгож байгаа. А тэгэхээр яг одоохондоо бол яг зээлийн материал өгс юм уу ер нь? Материал анхан шатны материалыг өгсөн баа. Хаана өгсөн? Тийм. Хаан баг дээр. А тахын хаан баг дээр олон жил үйлчлүүлж байгаа юу тий? Тийм. Яг хаан багтаа хариу өгсөн нь зээлийн судсан нь судлаагүй. За ерөнхийдөө нөгөө одоо нөгөө цар тахлын дараа хөл хорой гэд хөл хорийн дараа одоо хүсэл ирээгүй л байна. Ер нь асуусан нь байхнасаа. Асуусан санхүүжил юу байгаа гэдэг. Санхүүжилт байхгүй лсаас зогсчих юм байна. Тийм, ерөөдөө санхүүжилт зогссон байна. Аа. Ер нь хэрэг бодож байгаа үгүй. За, өгөө сар болох гэж сар гарна. Тэгээ аль салбар уу? Хамхны. Хамхны хороол. Яг ер нь зээл авахгүй л хүсэж байгаа үү чи? Тийм. Аач нөгөө юунд гарааны бизнес эрхлэгч гээд юунд хүсэлт өгсөн байхгүй. Тэр нь 10 сая төгрөний зээл. Хаа нөгсөн гэж? Гарааны бизнес эрхлэгчдийг дэмжих. Тийм SMS төгөөд бидээ. Аа зөв. Тэгээ дөрөв дөрөв болгонд. Аа дөрвийн хата амтсан юм байна. Тэгээд чи нөгөө тодорхой шалгууртай тэр одоо жижигхэн шарк танк хөрсөн байхгүй. Аа зөв. Тэгээд тэр нэвтрүүлэг юунд орсон төсөлд ороод эхний шатад аваад хоёр дахь шатан дээр явж байгаа. Одоо санхүүжил байхгүйгээ дөрөв хугацаар зогссон байна. Манай өрхөн үйлдвэрлэгч Баатар Чагнаа маань одоо ер нь бол одоо төрөөс олгож байгаа 3% хөнгөлтэй зээлэнд материалд өгөө сар гаруй хүлээж байгаа юм байна. Дээрээс нь бас дүргийнхаан жижиг үйлдвэрлэлийг дэмжих хэлцээр одоо
нэг сонгон шалралт явагдаж байгаа юм дээ. Тэр сонгон шалралтанд бас оролцоо, тэрэнд орох нэг шарах танк шиг юм болдог гэж байна. Тэрэнд бас оролцоод эдгэр үеийн давцсан, нэгдэр үеэс нь шалгарсан, хоёрдугаар үеийн одоо цар тахалтай холбогдуулаад төр зогссон юм байгаа юм байна. Дээрээс нь бас их нэртэйг хамтаа хүнсний төлгөөр ажиллаж байгаа бас хөрхөн одоо хуримтлал үүсгэсэн тэр хуримтлалаа одоо анхаасаа бас Солонгосоос мөнгө зээлээд Солонгос амьдад байхаас бас мөнгө зээлээд ингээд гарааны одоо жижиг дунд үйлдвэр одоо үйлдвэрийг эхлүүлжээ. Тэгэхээр одоо энэ одоо жижиг дунд үйлдвэрлэлийг эхлүүлээд явж байхад энэ санхүүжилтээс өөр ямар бишээ тулгарч байна? За, ерөнхийдөө ажлын байрны бас гол нь ажлын байр, ажиллах хүч. За, анх л яг Баян Өвшин Даавынхаа дэлгүүрийн хажуудлын өрөөнд нь яг анхны хашаанд анхны үйлдвэрлэлээр эхэлжсэн. Тэгээ эхнэр бит хоёр дээр нь дахиад 3 нэмж аваад шууд зориглоо хийл гарсан да. А тэгээд одоо энэ подуултаа хийзэн үү гэсэн. За, жил 3 сар болчихно. Тийм үү? Бас хөрхөн төрөөсөлхөө тий. Чи төрөөс яах? Тийм үү? Сада одоо хэдэн төрөөсөлхөө? 450,000. Оо, бас чанга юм биш үү тий. Гэхдээ яг хоо юу та хөл хөрөөтэй үеийг хасаад тий бас аль болохоор бас үндэсний бүрдлэрээ дэмжих гээд бас манай төрөөслөгч маань бас хөнгөлцөл байгаа. Тусламж. Ер нь бол танай төрөөсийн одоо подуулч нь одоо цагтхаанд дулдаан бүх юм нь ороод тийм үнэтэй юу? Тий, ороод 450,000. Ороод 450,000 тий. Тий одоо одоо зөв нэг үүтэд бүх цагтхаанд дулдаан тог мөгөө чи бүгд хөнгөлцсөн байгаа шүү дээ. Тий. Тэгэлцсэн байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр бас төрөөсөлж байгаа хэрэггүй юу? За, ерөнхийдөө хөнгөлцөл байгаа. Хөнгөлцөл байгаа юу? Тэгэхээр бас авч байгаа юм байна тий. Одоо танай ажилчдаа өөрсдөө бийддэг үү? Тий, ерөнхийдөө сургаж л авдаг да. Тий. Одоо маа мэргэжлийн хүмүүс олдохгүй байна уу? Мэргэжлийн хүн одоо манай багш л байгаа. Төрөвшний. А ер нь зараа мэргэжлийн хүн олдохгүй юу? Зар өгөөд. Зар өгөөд ерөөдөө том ховор байдаг. Ер нь сургаж авсан нэр нь боломж юм. Одоогийн байдлаар хэдэн хүн сургачихад вэ? Одоогийн байдлаар маад мэргэжлийн 2 хүн байгаа. Тэрнээс гадна яг суралцахаар 2 эрэгтэй хүүхэд бас маягт ажиллаж байгаа. А жилд том бизнес эрхлэгч нарт бол мэдээж хамгийн ихэндээ санхүүжилтийн асуудал. Тий. Хоёрдугаар төрөөсийн байрны асуудал. Ажлын байрны асуудал. Ажлын байрны асуудал маш том асуудал. Тий. Болсон хүчин. Тий. Тэгээд гурдугаар болсон хүчин тий. Тэгээд болсон хүчин. Тэгээд борлуул. Борлуулаа шүү. Тэгээд ингээд цаашаа маш олон асуудал ингээд өрөндөгөлтөө. Тий. Тэгээд энэ олон бэршээлийг давж гарч ижээ, зах зээлээр гарч ижээ танигдна гэдэг чинь маш хүнд хэцүүд аваа л та. Тэгээд одоо яг энэ даваануудыг давх гал явж байгаа үстэй өөрөө тий. Тий, давхгүй л ерөнхийдөө бүгд л хичээж байгаа. Тий. Ажиллах хүч, ажлын байр гээл бүгдийг зохицуулаад бор зүрхээрэл явж байна. Ер нь өөрөө баялаг бүтээч гэдэг хин бэ? Баялаг бүтээч гэдэг юуж боддог вэ? Баялаг бүтээч гэдэг. Баялаг бүтээч гэдэг бол ерөнхийдөө улс орны тийм импортыг орлох үйс бүтээтгүнийг одоо дотооддоо үйлдвэрлэж, дотоодын хангаж одоо гадны усаас хараад биш болох. Ерөнхийдөө бол баялагийг бүтээж байна. Чин ерөнхийдөө тэр улс хөгжин тогтнох тийм гол үндэс нь баялаг бүтээгч боддог. Тэгээ эргэд бүр ажилтаа ордог. Тэр орлоготой өөр юм гэсэн баялагтай. Баялагийг одоо уурхаа юунаас олборлох биш. Эргэд өрх бүр наа баялаг гэр бүлээсээ бүтээж байгаасай л гэж боддог. Тэгээ ер нь бол ямар нэг юм хийж бүтээж байгаа хүмүүсийг л одоо баялаг бүтээгч гэдэг юм л да. Да, хязгааргүй хайртай шүү. Газаргал сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд 10 жилийн хой одоо энэ нэвтрүүлэгтээ бас тавцж байна. Тэ хандаа маш их баярлалаа. Одоо сүүл нөө мах таралцчих авсан санагдчихэ. Тэгээд маш их баярлалаа хандаа. Ерөнхий вэнд итгэгч сарнай цэцэгт мэдчилгээ. Дижитал дунд үйлдвэрлэлийг дэмжих баялаг бүтээгч нэвтрүүлэг маань Баатар Чагнагийнхаан ажлын байрн дээр үргэлжилж байна. Ажлын байр нь 3-р хороллын одоо байрны подуулд үйл ажиллагаа явуулд юм байна. Одоо байрны подуулыг бол одоо үйлдвэрлэлийн зориултаар их гой тогтчулсан байна. Тэгээ томоохон хэмжээний компаниуд л ингэж нарийн зохион байгуулалттай үйлдвэрлэлийн үйл ажиллагаа ингээд явуулдаг. А эдний компани бас ингээд хэдий жижиг орчинд баг одоо орон зайд ч гэсэн нэлээд
цахан байгууллагатай одоо өрхийн үйлдвэрлэлийг явуулд юм байна. Тэгээд өнөөдрийн өрхийн үйлдвэрлэлийг эхлэн явуулж байгаа Баатар цагааныхаа одоо ажлын хамт олон гэр бүлдээр нь хүрэлцэн ирээд байна. Тэгээд нэвтрүүлгээ одоо үргэлжлүүлээд манай Баатар цагааныгийн гэр бүлийн хүн өөрийгөө манай үзэгчдэд танилцуулаач. Аа. За үзэгчдэд өнөөдрийн мэдүүргийн намайг их хамгийн гэр бүл хүн гэдэг. Одоо 30 настай. Тэгээд нөхөртөөгөө хоёр хүнтэйгээ хамтран ирдэг. Тэгээд та нөхөрч өөрийн шинжлэр ингэж ярьжсэн л та хоёр өдөр Мон Бейкер дээр ажиллаад хоёр өдөр нь өрхөө үйлдвэрлэл дээр ингээд ажилла хийдэг. Тэгээд захиалга айгүй ихтэй байдаг учраас хоёр өдөр ажилладаг. Тэгээд бас санхүүгээ давхар байдаг гэдэг. Тийм. Нөгөө хувийн компани Мон Бейкер компанид бол одоо 6-7 жил ажиллаж байгаа. Тэгээд нөгөө ажиллаа мэддэг юм аа мэддэг учраас нөгөө тэр ажилла бас орхигдуулах болохоор 7 өдөрт нь 2-3 өдөр ерөөдөө 2 өдөр гардаг. Тэгээд үлдсэн өдрүүдэд болохоор энэ ч нэ нөхртөө тослон тэгээ одоо нөгөө пэйж хуудсныхаа ажлыг хийх хамталтаа хийн хүмүүсээс захиалга авах тийм үг ажлууд хийдэг. А бүрх захиалга ороод ирэх юм бол нөгөө цуг суугаал бүгдөө яг ямар ажил хийх вэ? Юу? Би одоо ингээл нөгөө цавууд нь наан тэгээл ирмэг будаг хийний хайрцаглан савлан гисчин тэгээл тийшээгээ хүн ороод ирвэл нөгөө бүтээгдэхүүнээ тайлбарлаж дэлгүүр дээрээсээ бас худалдаа гаргаж байна. Ер нь одоо өөрө төлхөө бол ер нь пэйж хөгжүүлэлтэн дээр л ажилт юм байна тий. Тэгдэг. Тэгээ бас нөгөө юуныхаа пэйж хагийнхаа дугаараар утсандаа бас хариу өгнө. Тэгээ эхдээ захиалга авна. Пэйж хуудсаа л. Үндэсний үйлдвэрлэгч Монголын баялаг Арим Брэнд. Тэр хамгийн анхны гаргаж ирсэн бүтээгч нь халахгүй гэд нэртэй байсан гэсэн тий. Тий. Халахгүй одоо энэ дээр ингээд тэр нэрийг яагаад өгөхөр болсон юм? Яагаад халахгүй гэдэг нэр өгөхөр болсон юм? Тухайн чинь нөгөө нэг 80 жилийн байсан. А яг тэр жил үү? Наадмын үед. Тэгэл яг наадмын өмнөхний наадмын 47 сарын 6-нд бүтээгчний хийгээд. Тийш нь 20-д нэг өөр ажил хэрэгжсэн байсан. Аа зөв. Яг нэг өөр газар орох шиг. Тэгээд тэр бүтээгчний хийгээд тэгээд хийж зургийг аваад тавьчаад маргааш нь гэсэн чинь маш нэг юм гар даагчтай байсан. Аа бидэд үлээгээ тийм. Дүмж нэг тийм. Тий, тийм хандлт аваа гэж бодоогүй хойлоо дугааруулаад мартсан байж байгаа. Тэгээл нөгөө нэг өглөө нөхө заа нөгөө юун дарын ман захиалга хийчих үгүй гэж нөгөө фэйсбүүкээр харсан чинь маш хандлт энэ дээр авсан байсан. Аа. Тэгээл битээр нөгөө нэг хүмүүсийн захиалга ингээд уцаар тэндээс авахсан юм хүрхгүй хөргөлтэй хэд ямар үнэтэй ингээд тий наадмын наадмаар бол тэгээ амраагүй шүү. Тэр наадмын үдрээр таарсан юм уу тий? Тэгээ. Тэгээ шүн 1 2 хүртэл хойлоо хүргэж явна. 12 гэсэн хүмүүс ханаг авь зүгээр нөгөө хаягн дээрээ байгаа гэд. Тэгэхээр битээр 1 2 хүртэл хүргэдэг. Тэгээ өдөр нь бас өдрөө нөгөө манай бас их чимэг дүү мөнтөр орчрой бас цуг хилцдэг гэсэн. Яг тэр нөгөө нэг тухай үед жоохоо ачаалльтай захиалга их байгаа ой. Тэгвэл таарын үед тэр наадам аягүй гоё одоо сутаа юм биш үү те? Тийм. Тэр наадамаас тэр жилээс хойшоо л ерөөхдөө ингээл бүтээгдэхүүн маань арай хүмүүст танилцаад. Тийм. Тэгээд энээс өөр загвар байгаа юу? Ийм мөнгө байгаа нэг гэж нэг хүмүүсээс ингэ захиалгууд орж ирсэн. Тэгээ ерөнхийдөө энэ загвараараа дахиад энэ бүтээгдэхүүнээ цааш нь ингэ хөгжүүлгээд өөр загвартай болгоод яваа хүрэн боломж юм. За мөнхтөө ингээд өөрөө ч ингээд айрын брендинг ингээд нөгөө пэйжийг бас анх бид нар нээжсэн түүхээ явд. Энэ ингээд их гоё яат юм бэ те гой гой юм үйлдвэрлэлт юм те айгу зург мурга их гой авд юм байна танайхын чинь те тэгээ энэ одоо мэрэгжлийн фото студиэр авд юм уу өөрийнхөө гар утсаараа авчт юм уу те тэгээ одоо ингээл зургийг болохоор ерхэд өрөндөө манайхан өөр авдаг өөр гар утсаараа авдаг гар утсаараа авдаг үү те одоо яг нөгөө мэрэгжлийн камер юм аар бол арайхан авч чадахгүй байгаа гар утсаараа Тэгээ гар утсаар авсан зургууд гэхэд ийм гоё байна гэж юу? Аюу гоё авсан. Танад нөхөрсөн зургийн мэдрэмж сайтай юм байна да. Тий, зургийн мэдрэмж сайтай. Аа. Одоо танаа ингээд бүтээтхүүний давуу тал одоо тэр хятад төрөөч, хятад хилээ эдрээс одоо энэ Монгол хийц загвар одоо бүтээтхүүний хувьд одоо юу юугаар нь давуу байх их олон төрлийн юм бол байгаа даа шүү дээ, тий? Аа. Тэгээд мэдээ загвар байна, мэдээж хийц байна. Дээрээс нь бат материал байна ч гэдэм үү, тий? Яг одоо танаа бүтээтхүүний сонгож авахд яг юугаараа илүү давуу байна? За, ерөнхийдөө одоо яг энэ арьсны өөрөө бас их яг сайн чанарын арьс учраас. Аа. Одоо ямар нэгэн юмд одоо хагар нь хугар нь гэхгүй одоо ихэд тэлээч юм бол ерөнхийдөө хагарч хугардаг. Тэгэхээр энэ болохоор Монгол арьс ч юм басахгүй
зөөлөн байдаг. Тэгээ одоо энэ дээр ингээд хоёр давхар арсыг нийлүүлсэн ан готоо дунд нь одоо сонголтын эсрэг материал бас нааж өгч байгаа. Монгол арс яг жоохон сулчих гал гэдэг юм л да эдлгэндээ. Тэгэхээр ингээд дундаа сонголтын эсрэг материалтай. Тэгээ хоёр давхар хорс ойтлтэй. Яг хадаглал манахаас нэг хүн тэлээ 35,000 авлаа гэхэд нэг доо тал нь одоо муудлаа муудлаа гэхэд 3-4 жил үргэлжсэн байх байхгүй. Тий. Тэгэхээр л ингээд хятад тэлээч гэсэн адилхан юм үнэтэй юм чи ядаж Монгол тэлээ наваар нэг 3-4 жил зүгөөд та тэрнээс ч илүү зүүж байгаа хүн байгаа. Тэгээ ер нь бол одоо ингээд ийм ажил хийхэд эсгүүр их чухал байдаг л та. Эсгүүр их гоё гарч ийж яахгүй гоё бүтээтүүн гардаг. Дээрэс нь загвар их гоё байх хэрэгтэй гэдэг. Загварыг нь хэн хийдэг? Эсгүүрийг нь хийдэг. Тэр нарийн ажлууд юм хийдэг. Аа тэгэл бас нөгөө ярилцсан л та бүгдөө урмагш маань бас ерөнхийдөө одоо манай төрийн багш гэж байна. Тий, манай үйлдвэрийн хариуцаа. Тий, үйлдвэрийн хариуцаа. Тэгээд яг хав загвар технологи ингээ бүх юмдээ нэлцсэн. Нас өдөр хэд үрж байна? Одоо 65. Одоо 65 үрж байна. Тий. Нөгөө цаг. Одоо 65 үржээд багштай бас хүмүүстэй цагаасаа хөнгөргөөл маяг гэдэг нь сайхан байна л да тийм шүү дээ. Ямар ч гэсэн нэг өөрийнхөө нэг сурсан мэргэжлийн нэг тасарчгүй хөш ингээд өвдөд ингээд аваа явчихаар залуучуудад ингээд өөрийнхөө мэддэг чаддаг бүх юм ингээд заагаад ингээд өрсөлдөө явна гэдэг чинь нэг юм одоо Монгол улсынхаа иргэнийхээ нэр төрөлд сайн гүйцэтгэж байгаа гэж бодож авдаг да тийм. Одоо ингээд дандаа ингээд сайхан залуучууд байна шүү дээ тийм шүү дээ. Тийм тэгээд ер нь та юу гэж хэлэх вэ? Энэ залуучууд одоо арим брендийн залуучууд байна. Хамгийн гол нь нэмий одоо эхнээс нь аваа дуустал төгс тийм. Яг ингээд би энийг хийндэл гэсэн бол хийгээл ингээд төгс ингээд ямар ч гэсэн хүнийг ингээд худалдан авч байгаа хүмүүстээ нэг ямар нэг эвгүй сэтгэл төрүүлчихгүй тийм. Эднийх ямар гоё хийдэг юм бэ? Одоо дахиад ирээд авна шүү. Одоо тэгвэл хамт олноохоо ингээд цахиалгыг авчирд ингээд эднийгэр хийдэг ч юмсэн гэсэн хүний сэтгэлд хүрэх тэгвэл нийцтэл их л хэрэгтэй. Төгс эсвэл ирдэл. Одоо орчин үеийн залууч захимаар ээ. Тэгээ одоо ингээд энд дор нэлээ удаан ажиллаж байгаа юм ба штэ тий. Ер нь нэлээд дорсогсож байна. Яг ямар ажлууд нь хийж байна? Тэлээ хийн цаод наа. Тэгээд ажлаа дараа ер нь хөргөлт хийдэг. Хөргөлтөө юугаар хийдэг? Машинаар, дугуугаар. Машинаар, тэгээд автобусаар. Ер нь тэгээд хүмүүс ингээд нэг цаан хөргөөд өгөхөд их гоё баярлж хүлээж авдаг ба. Яаж яадаг вэ? Тий. Баярлалаа. Танайх их гоё хамтлал нь шүү. Урдан шуурхай. Гоё юм хийдэг мэддэг гээл. Нэг авсан хүмүүс дахиж авдаг ба ер нь. Авна. Нэг хайгийн дээр олон очижсэн тохиол байгаа юм. Ганц хоёр очижсэн тохиол байгаа. Тэгээд дахин давтаа авч ирсэн юм байна тий. Тэгэхээр танаахыг мэдээ чанартай гоё болоод дахиж аваад байгаа гэсэн үг үстэй тий. Ер нь Монгол улсад 800 гаруй мянган ажлын байрыг бий болгодог жижиг дунд үйлдвэрлэлийн салбар бол одоо 60 мянга шиг байдаг л да Монгол улсын хэмжээнд. Энэ бол яг одоо ингээд өрхийн үйлдвэрлэл жижиг бичиг дунд бизнес эрхлэгчдийн салбарыг тэрсгэснэ оруулаад 800 мянган хүн энэ салбарт ажилладаг. 60 мянган аж ахуй нэгж байдаг байхгүй юу? Тэгэхээр энэ аж ахуй нэгжүүдийг бол тухайн нутаг дэвсгэр тухайн одоо нэг төрлийн байгууллагууд бол одоо ингээд дэмжиж хэрэг худалдан танаагаас хэрэг худалдаж авдаг байх. Яг нь зарим газрууд бол нэлээд сайн дэмждэг, зарим газар бол дэмждэггүй гэж янз бүр байдаг л та. А та нараас ингээд төрлийн худалдаа авалтар хэрэг дэмжиж, төрөл засгаас хэрэг дэмждэг, худалдаа авалтар хэрэг дэмждэг, хэрэг цахиалгаа өгдөг юм. Аха. Төрийн байгууллагууд бас цахиалнаа хайрцангуй бас үндэсний үйлдвэрлэлийг дэмжинэ. Тэгээд манайх чинь нэг 2-3 цахиалга хийсэн тийм. Мятын цахиалга. Нормын үндэсний цахиалга хийсэн. Тэгээд энэ жил бас дээр нэг тагнуулын ерөнхий газрын бас цахиалга шинээр сайн их хурлын гишүүдийн шинээр сонгогдсон гишүүдийн нэрийн дуудсан бас хийсэн үндэсний гэр. Аа үндэсний гэр. Тэгээд ерөнхийдөө томоохон байгууллага одоо хөв байгууллагууд хамтан байгуулалт яадаг. Энд нэгэн захиалт байгаа. Тийм. Тэгээд нэг хийлгэсэн байгууллагууд бас одоо мяд ч гэсэн нэг хийлгэх дахиад бас иргэгээд за одоо дахиад нэг юм хийлгэх гэсэн маань гэж хідэн хүмүүс зориулж хийлгэх гэсэн ингээд одоо дотоод нэг өөр өөр тасал гэдэг юм шиг юм аа л та. Тэндээ ах за одоо энэ хүмүүстээ бас ингээд өөр ийм загвар авах гэсэн юм аа ингээд иргэгээд бас холбогдож юм бид хэрчэн үү дэмждэг. Ажлаа төлөвлөжтэй байлээ. Тий, 7 оноо болгоно гэмээ ажлаа төлөвлөлөө. Одоо энэ 7 оноо төлөвлөж байгаа юм. За шамдын гэрэл борлуулагчийн захиалга байгаа. Баяулгийн гэрэл борлуулагчийн захиалга. Тэгээд хог захиалгаанууд ингээд байгаа. Энд дээр ингээд төлөвлөлт нь хийх захиалгаанаа аваад явчихдаг байгаа. Тий. Дээр нь одоо маах 6 ам борлуулдаг. Тэгээд 8 үеийн захиалга ороод ирэх юм бол энэ дээрээ бичээд тэр бүхний үеийн бас нэг 70-80 тэлийн захиалга байгаа. Тэгээ. Өнөөдөр шиг хийгээд хийж байгаа.
Тэ отос энэ тоноглолтой хаанаас авч байна? За манад оруулж идэх газраас авдаг гэсэн зүйл гээд бас бас оруулж идэх зөндөө газар байдаг. Тэндээс хайлуулах чанартай танууд утас. Энэ яг одоо миний яг анхны танууд хүрэнж. Гөр хамгийн анхныхоо нөгөө яриад байдаг аавынхаа нөгөө хашаанд ихсэн гэдэг юм уу? Тий, өмнө маах нөгөө хүл ойлын машинтэй байсан юм. Тэгээд уршаа нөгөө найстаа үзсэнд яваад. Тэгээд хүл машин дээрээс хийж аваад энэ камер нөгөө ойлын машин манай анхны ойлын машин. Тэгээд танууд хүрэн бас нэг ингээд нэг машин хөрчсөн ба. Тэгээд алхам алхмаар авсаар одоо энэ гадсан. Тэр нэр өөр машин байна тий. Тий. Энд яг ямар үйлдэл хийж байгаа юм шиг байна. Энэ бол хаш шулуун ойлын машин яг төрүүлж хадгалж байгаа юм шиг. Тэр үрээнд болохоор яг телемийн скүрийн энэ юуны хөл юм шиг. Энэ бол харин автомат скүрийн машин. Тэгээ бүх одоо юуны та завруудаа хадгалахаар ингэ хийцэн энэ дээр эсгээ эсгээ автомат эсгээ гараа эсгээ шаардлагагүй. Эсгээ эсгээ авч. Төрүүлч нөгөө детал ихтэй нэг төрүүлч нь одоо 8 деталтай болохоор гараа эсгээ нэг гэж байна. Тэгээ энэ дээр ингэ сар ч юм уу ингээд татаад. Одоо сарын хэрэгцээ юу вэ? Гэхдээ энэ бол одоо ер нь хэд наах тус шатар орсон ба. Сая нөгөө 20 цэрийн үед би ч нөгөө гэртээ банда мандаа авч ивал гэртээ юм удаа хэсгчдэг. Наа гараар хэсэх юм удаа гэртээ хэсгчдэг. Одоо үед байна уу үед одоо жоохон нөөцөө бэлдсэн юм байна. Тий, гэртээ ингээд юм удаа хэсгчдээ. Одоо нэг 2-300 аар ингээд хэж хэсгэж чинь. Тэг бүгд тэ ингээд айрын брэнд гэ бас юм бичгтэй юм биш тээ бас тий. Тий, өөрөө ингээд брэнди ха таа байна уу тийм. За энэ эсгүүрүүд үү тий? Тий, эсгүүр. Ингээд энэ дээр маах нөө том юунаас асгээ. Аа, гол эсгүүр нь энэ дээр явагддаг юм байна шүү дээ тий. Эсгүүр хэсэг гэж ойлгож байна. Эсгүүрийг хэн хийдэг юм танахаас? За, би өөрөө хийн. Хаяа тэгээд маяд үү. Ойрлал юм дээр. Бид онд үйлдвэрлэлийг дэмжих баялаг бүтээч нэвтрүүлэг маань Аатар Чагнагийн гэр бүлийн хүн Мөнхтөй Ягийн одоо дэлгүүр одоо бас ингээд нэг дор бүх юм нь байд юм байна. Одоо үйлдвэр нь байдаг, одоо агуулх нь байдаг, эсгэлт нь үйлдвэрлэлийн одоо явцны дэ бүх юм нэг дороо. Тэгээд одоо эргэл гараал шууд дэлгүүр нь те бас ингээд хөрхөн маш жижигхэн 35 м квадратыг бүх төрлийн одоо ингээд нэг зай талбайг нь ашиглаад хичнээн одоо энэ бодлол үйл ажиллагаа явуулж байгаа ч гэсэн бүх талбайг өмөр ашигтайгаар зарцуулсан байна. Тэгээд одоо бас энэ дотроо бас юм хөөрхөн дэлгүүртэй юм байна. Ингээд энэ айрын брэнд гэсэн айрын брэнд одоо энэ төрүүлч байна, тэлээ байна, дээрэс нь энэ гоё цүнхнүүд бас хийдэм байна. Олон төрлийн юмуд байна л та. Тэгээд энэний бас би ороо сонирхож байгаа энэ айгүй гоё санаа юу нэг минималар ингээд ерхээр тохиолдсон бас ингээд нэг доторх ингээд лама айгүй гоё ингээд дэлгүүрийг бас хичнээн ингээд жижигхэн ч гэсэн маш ингээд хөөрхөн тохиолдсон байгаанаас анхаарал татж байгаа учраас таны дэлгүүрийн бас салаар танилцуулах гэсэн юм аа. Манай үзэгчдэд бас сонирхолтой санагдаж байгаа бох. Подволд мөртлөө ийм хөөрхөн дэлгүүртэй, подволд мөртлөө одоо агуулгатай, подволд мөртлөө одоо ажлын байртай. Тэгээд энэ чинь бас цаа хоолооч гэсэн бас хийгээд идчихдээм байх тий. Тэгээд бүх юмыг ингээд нэг дор ингээд цогцоор нь шийдтсэн их гоё шийдэл юм байна. Над бол одоо маш их таалагдлаа. Тэгээд сонирхож байгаа хүмүүс бас ингээд энэ дэрж үзээрэй гэж бас өрөх байна. Үнэхээр та хэд одоо ирээд гайхнаа. Ийм жижигхэн талбайг ийм гоёор тогтчулж бас болдгийм байна гэдгийг тийм ээ. За тэгэхээр дэлгүүрийн талаар манай үзэгчдээ сонирхолж өгөө тий. За энэ гэсэн манай болохоор манай одоо бүтээгдэхүүний худалдаалдаг хэсэг нэг байгаа. Одоо ингээд төрүүлчнүүдийн тавьсан байна. Бас багц бүтээгдэхүүнүүдэд тавьсан байна. Бас ингээд өөрөнд тавиур мавиуртай. Тийм тавиурыг бас хийсэн. Тийм тавиурыг бас танай хоног хүн хийж гэнэ үү тий. Тийм манай хүн хийж байгаа. Энийг бас нөгөө бондог ингээд тайв модор хийж байгаа юм тий. Тэгээд тайраад тэгээд ингээд өөр ингээд ашиг юм тавиур мавиуртай. Тэгээ бүтээгдэхүүн дээр бас хүмүүс одоо ингээд дотор талдаа нөгөө бичгтэй гэдэг юм одоо ийм хайртай гэсэн бичиг байна. Хайрт ахтаа, хайрт аавтаа гэж бас байна. Одоо бид бол нэг гадаадын одоо бараа бүтээгдэхүүнээр авах юм бол мөнгөний төлөө л аваад ингээд бэлгэждэг. Энд бол аваад дээр нь монголоор хайртай аавдаа, хайртай найз залуудаа, хайртай одоо хиндэж бэлгэж болох нь шүү дээ. Цэцлийн үгэн бэлгэх юм байна тийм үү? Одоо бичээд бэлгэх юм байна тийм. А энэ бол одоо айгүй гоё юм байна. Тийм, бас их айгүй. Хүмүүс сонирхож байгаа хүмүүс. Өөр бас юу байна? За, өөр бас нөө тэлэн дээр бас ингээд нэг бичүүлж болох юм. А энэ дээр бас ингэ нэрээ бичсэн юм уу тийм. Одоо нэг захиалгын юм аа тэлээ тий. А энэ ган хүү гэж аа мөө. Тий, ган хүү гэдэг ингээ монголоор бичсэн. Аа за тэгээ бол юу? Монгол бичгээр бас бичүүлж болно. Аа за тэгээд монгол бичгээр бүх
бүтээгдэхүүн дээрээ хослуулаад тэлэн дээрээ. Тэгвэл энэ бол одоо ингээд ганхууд зориулж өгж байгаа бэлэг байна шүү дээ, тийм ээ. Ганхууд зориулж хийгдэж байгаа. Хийгдэж байгаа. Зөвхөн ганцхан ганхууд зориулж хийгдэж байгаа тэлээ, тийм үү? Тэгэхээр энэ бол одоо айгүй чухал гоё бэлэг болох юм байна. Тийм. За өөр. Өөр одоо монгол бичгээр бичсэн бол одоо ингэж харагдана гэсэн төлхөөр ноосчтой. Одоо энэ тэлэн дээр ингэж зөвч төлхөөр ноосон. Одоо энэ бол бас мөнх сайхан зориулагдж хийгдэж байгаа төлхөрийн оосор байна. Энэ мөнх сайхан гэдэг одоо грэйлер ингээд бичсэн байна тийм монгол бичгээр. Тийм монгол бичгээр. Тийм мөнх сайхан гэдэг одоо ингээд монгол бичгээр бичсэн байна. За ингээд өөр. Тэгээд паспорттэй ингээд хайрцаг сав баглаа бодолтой байгаа. Аа. Манайх бас одоо хамгийн анх бол хайрцаг маань бас яг ийм байгаагүй. Тэгээд одоо ингээд бүтээгдэхүүн шинжилгээд хийгээд хайрцаг сав баглаа бодлон дээр тууцсан дээр хүртэл ингээд бас брэндийнхаа нэрийг. Харин тийм байна. Энэ тууцыг хүртэл та нар захиалга хийлгэдэг үү тийм. Тууцаа бас захиалгаар хийлгүүл. Тийм байна. Тэгэхээр ингээд сэтгэл бүр нэв чин гэсэн байна л да. Тууцсан үртэл Айрын брэнд, хайрцаг нь дээрэс нь одоо энэ бүтээгдэхүүн дээр бүр нэрийг бичээд, үгийг бичээд өгнө гэдэг чинь бас хосгүй сайхан бэлэг болно л та. Тийм бичээд. А тэгээ танах захаад ихтэй байдсан байх шүү дээ. Тийм. Тийм. Гаднах гадуураа бас энэний гадуураас цаас уут байгаа. Айрын брэнд гэсэн. А за энэ цаас уут байгаа тош гоон тэ. За би төчөө. Тийм энэ бас нөгөө гэлхар уутыг бас бид манайх ингээд татгалзаад ерөөхдөө цаас уутаар бас эргээгээд энэ маань ингээд юу болсон ч гэсэн хог болоод тайгцсан гэсэн эсвэл нэг төлд юм уу эсвэл ядаж хөрсөн шинжлэхгүй гэдэг утгаараа эко гэсэн үг шүү дээ тийм эко болгож ингээ уута бас цаасаар эко а бас ингээ нөгөө төрүүч мөрүүч эдрийг бас эко гэж танаа нөхөр төрүн яриад байсан. За ерөөхдөө манай бүтээгдэхүүнүүд бас бүгдээрээ ерөөхдөө эко гэсэн үг. Яг нөгөө цэвэр үйлдвэрийн нөгөө Монгол арьс учраас ямарч нөгөө байгальтай бас тийм хор хүмүүл хохирол байхгүй. Тий, тэрүүгээр ер ихэн давуу талтай. Тий, одоо хэд ч нэг бүгд Айрын брэндийн логотой юм байна шүү дээ. Бүгдээрээ ингэ л тий. Айрын брэнд. Энэ юуны чөнх юм бэ? Энэ бас нөгөө нэг аяллалын бас ноутбукны ингээл юу л юм шиг. Энэ сайн чөнх үн тий. Тий. Цэвэр арьс. Арьсаар. Дотор гоо. Энийг хинт тань нөхөрт очилсан уу нэг энэ дэлгүүрийг хөөх жижиг хүн тэгээ энэ мод өөрөө хийсэн юм уу нэг? Тэгсэн. Өөрөө. Ингээд өөрөө ингээд дургийн гаргаад өөрөө модын авцаад бүх юм хийсэн дээ. Загвар магвар. Тэгсэн. Одоо энэ үед одоо энэ хийж байгаа энийг зургаа яаж гаргасан юм бол ямар хөөрхөн хийчихсэн өчүүлчихээн. Тий, энэ жижигэн зай маань нөгөө нэг анх юучгүй бэс байхаар ингээд энд нь хана босгоод энэ хана бас байхгүйсэн л та. Тэгээ энд нь хана босгоод ер нь ингээд хаалт гаргаад яг энийг хүсэхдээ ингээд юм хадталталдаг болгоо ингээд яриад тэгээ нөгөө нэг цэвэрхэн модон нараа цэвэрхэ юм уу гээд ирээх сонгож аваа. Тэгээ гэрэлтүүлэг бас жоо харанхуй болоод зүс учраас гэрэлтүүлгийн бас манай хүн шидэж өгөө. Тий. За за зөв хоёр. Үндэсний үйлдвэрлэгч Монголын баялаг Айрын брэнд. На бүхтэй баатар чагнаа ингээд гэр бүлийн өрхийн үйлдэл нь бол одоо энэ жижигхэн одоо байр савнд хэрснээ ингээд байрны ингээд подвал явуулж байгаа ч гэсэн подвал гихгүүгээр маш сайхан дэлгүүрийг тогтчулж байгаа. Тэгээ энэ жижигхэн энэ лангуу бол одоо мэдээж ингээд нөгөө том хотлын төвдөр бол одоо маш их том үнэтэй байдаг тий. Түрээс нь үнэтэй. Тий, түрээс нь өндөр байдаг бол энд бас ингээд хөөрхөн дизайн гаргаад гоё тогтчууллаа. Тэгээд ийшээг үйлдвэрлэл явуулах ажлын байр мариад ингээд нөгөө бүх ингээд нөгөө стандартын дагуу ингээд нөгөө ингээд нэг хитий жижигхэн ч гэсэн тэр стандартыг хийж хийх гэж ингээд бүх юм хийсэн байна та. Чи одоо ингээд ажлаа явуулдаг самбар тэр цаана хэрэгддэг одоо хэрэглүүд гэдэг юм уу, эсгүүрч гэдэг юм уу, агуулгач гэдэг юм уу, дэлгүүрч гэдэг юм уу те энэ бүх юмыг энэ 30 этг метр квадратанд багтаажээ. Тэгэхээр энэ бол одоо ингээд нэг дор ингээд бий болчоогүй гэдэг. Тэгээ сайн хэллээ те. Ингээд нь одоо мэдээж одоо сүлийн 10 жилиг одоо энэ хоёр маань ингээд зарцуулсан байна. Одоо унж босож явсаар байгаа. Одоо сүүлийн 2-3 жил дээр жилээс өмнө одоо Айрын брэнд нь бол илүү одоо нөгөө хэрэглэгчдийн ард түмний илүү хүндэтгэлээ хүлээж, илүү хайртай бүтээсэн болж байгаа. Тэгэхээр манай Монголын ард түмэн бас аягүй сайн захиалга өгснөрөө эдний бизнес бас төлөвч болсон байна. Тэгээ маяа мөнхтэй маань бас хэлж байгаа энэ амар бол амар бүтээгүй гэж яг үнийг хэлэхэд манай жижиг дунд үйлдвэрлэгч өрхөн үйлдвэрлэгч нар бол маш олон зовлон бэрхшээл дундуур ингээд туучж явж гээж өнөөдрийн энэ бүтээдэг. Тэгээ энийг бүтээхэд бол маш их одоо цаг хугацаа зардаг. Дээрээс нь одоо энэ хөдөлмөр цаг хугацаа залуунаас бүүзэл би сэтгэл бүх юм зарцуулна тий. Тэгээ би сэтгэл доторч нь одоо ингээд нэг охинтой, хоёр охинтой одоо гурав дахь хүүхдээ гаргачихжээ шүү дээ тий.
Тэгэхээр энэ одоо циклийн одоо хувьч гэсэн харахад бол энэ нөгөө бүтээж байгаа өрхийн үйлдвэрлэлийн одоо амжилт гэдэг юм уу те. Тэр нь одоо эргээд нөгөө өрх гэр бүлтэй ингээд азаргалыг бэлгэлдэг те. Одоо хөөрхөн охин төрлөө дахиад нэг охин төрлөө одоо ингээд гурав дахь хүүхдээ төрөгчин одоо хэдэн сартай? Одоо 7 сар гарна. Одоо 7 сар гарна те. 7 сар гарантай ингээд ирмсэн байгаа ч гэсэн ингээд Манбекрид 2 өдөр ажиллаад нөгөө 2 өдөр нь хувийнхаа өрхийнхаа бизнесийг ингээд хийгээд нөгөө завгүй ажиллаж байгаа танай гэр бүлд амжилт хүсье. Ингээд дараа эргээд ирэхэд маш том одоо гоё ажлын байртай болсон байхыг хүсье. Ер нь одоо Монголдо төдийгүй гадаадын олон улс руу бүтээгдэхүүнээ гаргахыг хүсье. Ягаад гэвэл та хэд мэн сошиал дээр маш идэвхтэй ажиллаж байгаа юм байна. Бас айрын брендийн сайт мэд ондоо хөдөлтөөр юм хийж байгаа юм байна те. Тэр бүгдэнд нь бас амжилт хүсье. Чондог базарт гээд чондоочод энэ шүү дээ. Энэ маань одоо галтуул. Монголчууд бүр энэ хөнгийг өргөн өсөөд ирэнгүүт тэндээс хүнд энэ боломж нь давхар хооронд энэ дулаад ирэх ч. Тэгээ яг нэг жил үйлдвэрлэл Рома хийгээл одоо бүтэн нэг жилийн үрхэн үйлдвэрлэл чинь эко юм дээ. Айгуу цагаан. Гадаашаа тутгшээ явж байгаа уусуу басна. Ашиглалтанд ороод одоо нэг жигдрүүл 2 жил болчиход байна. Одоо ирэх жил бодлоо. Одоо би жоор нууцаа танилцуулъя. Онцлон цагийн ганц зүйл дээр уучлаач. Чаг бол. Тэгээ байдлын цэцгийн зүйл нь шинэ дугаар хийж байна.